За сайн байцгаана уу? Кино задлангийн 67 дахь дугаар энэхүү хэлж байна. За энэ удаагийн дугаартаа 2020 он буюу энэ жил нээлттэйсэн Birds of the Prey кино онцолж байна. За ингээд олон нэмэрлэгүй бушуухан кино руу орцгоё. Кино задлан контентын ерөнхий юунд тэтгэгч юуны вишн. За энэхүү бүтээл маань карантины цаг үеийн байдлаас шалтгаалan кино чадвараар аль биесний нээлттэй чадаагүй ч гэсэн IPTV болон бус үзрэн сайтуудаар нээлттэйсэн. За тэгээд DC Extended Universe гэдэг 8 дахь кино бөгөөд зав киноны найрлагч Katie Young хэмээх аз гаралтай эмэгтэй ажилласан бол харин зохиолыг нь мэдхүйн Bumblebee киноны зохиолоор ажилласанаар нь таних Kristen Hansen гэж хүндсэн байгаа. За тэгээд ерөнхийдөө бол 2018 онд DC-ийн ерөнхийлөгч солигдоод Walter Hamada гэж аз гаралтай өмссөн. За тэгээд эрснээс хойш түүний барьж авсан томоохон ажил бол Энэхүү кино гамаа. За ингээд та бүхэндээ үйл явдлын талаар товч ярий. Harley Quinn Joker-оос сасны дараа өөрийн хийж байсан муу үйлдэлийнхээ хариу хүртэж байгаагаар одоо кино маань эхэлж байгаамаа. Энэ юу гэж яах вэ? Түүний хамгийн том хамгаалалт байхгүй болсон тул тэрээр Gotham хотын маш олон хүний хараанд өртөж эхэлдэг. За энэ үед нь гэмт хэргийн томоохон толгойлогч Ramon Saynesтэй өөрийгөө хамгаалуулахаар тохиролцоод оронд нь харин нэг алмазыг олж өгөхөр болдгоо. За тэрхүү алмазыг бол халаасны хулгайч Cassandra Cain гэх охин бол санаанд хулгайлцсан байдаг. За үүнээс цааш бол маш олон шин дөрүүд гарч бас шинэхэн үйл явдал үргэлжлэнэ. За нийтдээ бол 1 цаг 40 минут орчим үргэлжлэх кино маань үзэхэд бол уйдамгүй, бүх адал явдалтай, хөгжилтэй, хурц өгөөд хурдан өрнөлттэй кино. За нийт гол дүрийн 5 эмэгтэй батруулан эсрэг дүрийн эрэгтэйчүүдийн хооронд бол одоо киноны өрнөл үүснэ. Зав киноны продюсердийн нэгэн божигчин Margot Robbie бол анх санаагаа бодож олоод кино их саналыг бол Warner Bros Pictures тавьсан юм байна. За тэгээд 2016 оны 5 сард аль биесээр кино хийх болсон талаар зарласан. За тэгээд 2 жилийн дараа буюу 2018 оны 4 сард аль биесээр найруулагчийг бас давхар зарласан юм байна. За тэгээд кино зураг авалт маань 2019 оны 1 сараас 4 сарын хооронд явагдаж дууссан. Гэхдээ ганц 2 дутсан зураг авалтыг тухайн жилийнхээ 9 сард нөхөж авсан байна. За 2020 оны 1 сарын 25-нд одоо Мексик улсад анхны байдлаар нээлттэй хийсэн. За тэгээд 2 сарын 7-нд Америк нэгдсэн улсад IMAX болон Dolby Cinema кино чадруудад нээлттэй хийсэн. Ингэж нээлттэй хийснээс хойш дэлхийд даяар нийтдээ 201 сая ам долларыг болоод байгаа юм байна. Ер нь бол энэ олсон орлогын тоогоор бол 2020 онд нээлттэйсэн кинонуудын ашиг орлогоор 4 дээрэмтлэгдэж байгаа үзүүлэлт юм аа. Одоо энэ карантины цаг үед бол нээлттэй хийгээд ашиг олсон кино гэж бас одоо хуруу дарам цөөх юм да. Киноны ашиг орлого бол ерөнхийдөө буурч эхлээд байгаа. Тэдний гол зорилго бол 250-аас 300 сая ам долларын ашиг олго байсан. За уг киног бүтээхэд 80-аас 100 сая ам долларын хөрөнгийг бол зарцуулсан. Ер нь бол дан хятадын зах зээлээс ихэнх Холливуудын кинонууд бол гадаад улсаас буюу олон улсаас олдог орлогынхоо 50-60% хүртэлхийг бүрдүүлдэг байсан. Ер нь бол вирус гарахаас өмнө шүү дээ. Энэхүү кинотой адилхан зовлон туулж байгаа өөр маш олон кинонууд би бүр нээлттэй хийж чадаагүй ч кино. Зог кино маань шүүмжчдээс бол нэлийн өндөр үнэлгээ аваад байгаа бөгөөд ялангуяа хувцас загварын дизайн бол онцгой сэтгэл төрүүлж байсан. За тэгээд Young найруулагчийн харуулж өнцгөөд бол за тэгээд жүжигчин Margot Robbie болон McGregor нарын жүжиглэлтээр бол гайгүй өндөр үнэлгээ авсан билээ. Хүмүүсийн сэтгэлийг харж байгаа. Эсрэг талын дүр тоглосон жүжигчин Ewan McGregor бол одоо Монгол улсаас өргөж авсан Жамин нэмэх охиныхаа хамт байгаа зургийг та бүхэн харж. За энэ юу болсон гэхээр 2006 онд Монгол улсад аялахаар ирсэн бөгөөд буцахдаа Жамин гэдэг энэ охиныг өргөж аваад явсан байна. За үүнээс гадна бас Монголтой холбоотой нэг зүйлийг бол киноны нэгэн үзэгдэл дээр одоо нөгөө нэг рестораны хэсэг дээр болохоор Монгол өхрийн махтай хоолны тухай хэсэгтэн өгүүлээд өнгөрдөө. За та бүхэн тэрний гарч ирсэн хэсгийн дүрсийг харж байна. За бидний ярьж байгаа уг киноны анхны санааг бол жүжигчин Margot Robbie бол өөрөө гаргасан. Анх киноны санаагаа хэлэхдээ хэдэн зүйлийг дурдж байсан. За жишээг бол одоо энэ маань зөвхөн Harley Quinn талаарх кино тул одоо түүнд хамтрагч эмэгтэй найзууд хэрэгтэй. Ялангуяа эмэгтэй хүн болохоор түүнийг арай уян зөөлөн харуулах хэрэгтэй. Бас хитрхи бие даасан хүчрэг эмэгтэй шиг харагдуулж болохгүй гэж дурдж ирсэн мөлий. Кинон дээр ч гэсэн энэ бол нэлээд ажиглагдгаа. Тэрээр олон хүний тусламжийг авсан эцэст бүх зүйл сайхан болох тийш ханддгийг та бүхэн киноноос ажиглана. Зов бүтээлийн продюсер Margot Robbie бол хэлжсэн. Киноны найруулагчийг бол эмэгтэй найруулагч ажиллуулахаар бол нэлээд хөөцөлдөж ажилласан билээ. За тэгээ эцэст нь бол хэд гаралтай найруулагч Katie Young сонгогдсон. Тэрээр өмнө Wall Street журналд одоо сурвалжлагчаар ажиллаж байсан ийм туршлагатай хүн байна. За ер нь бол супер баатруудын тухай киног бол өмнөх цаг үед дандаа л эрэгтэй найруулагч нар ажилладаг байсан гэж байгаа. За тэгээд энэ удаагийн киноны хувьд бол арай өөр буюу гол дүрийн баатар маань эмэгтэй байгаа учраас эмэгтэй найруулагчийг сонгон ажиллуулах нь чухлаа гэж одоо киноны продюсер маань нэгэн найрслага дээр
ингэж дурдсан байлээ. За Кэти Ян найруулагч маань Супер Баатрын кино найруулж байгаа анхны Аз эмэгтэй болж түүхэнд нэрээ үлдээж байна. За бас хоёр дахь эмэгтэй болж байгаа юм байна. Энэ юу гэж нэхэр түүнээс өмнө Wonder Woman киног бол Patty Jenkins эмээх найруулагч найруулсан. За жүжигчин Margot Robbie бол кинонд продюсерыг давхар гүйцэтгэсэн ба энэ удаагийн кинон дээр бол тун их нөлөөтэй оролцсон. Ер нь олон зүйлийг бол одоо түүний хүслээр шийдвэрлсэн гэж болно. Ягдгүй л тэрээр хамгийн анх киноныхаа санааг танилцуулсан бөгөөч тэрүү давуу эрхийг эдэлсэн байна. За ингээд та бүхэнд киноны маркетингийг ер нь хэрхэн хийсэн талаар бас дурдъя гэж бодлоо. Киног дэлгэцэнд гарахаас өмнөх 7 хоногуудын баасан гариг бүрт нэг дууган цацж байсан. Уг киноны дуунуудаар бүтэн цомог гаргасан бөгөөд энэ 2020 оны 1 сар зарлагдаж 2 сарын 7-нд үзэгчдэд бүрэн хэрэг үсэ. Киноны саундтрек дээр бас та ажиглаарай. Дандаа эмэгтэй дууштай ажилласан байгаа. За тэгээд кино маань нээлттэй хийсний дараа Hollywood болон Highland Center-т бол HARLEY QUINN нэртэй 3 өдөр үргэлжилсэн ивентийг зохион байгуулсан. Энэ ивент дээр бол киноны бүх дуунуудыг сонирхуулж төлөвлөсөн. За жүжигчд мөн дуучдтайгаа хамтран дуулах зэрэг маркетинг ажлуудыг нэлээд сайн хийсэн. За тэгээд улмаа 2020 оны 1 сарын 9-нд киноны 2 дахь трейлертэй хамт киноныхаа эхний 5 минутыг давхар цацсан. Ер нь бол цаг үеийн байдлаа мэдэрч маркетингийн ажлыг бусад бүх кинонуудаас хамгийн илүүтэйгээр анхааран ажиллажээ. За киноны нүүр хувирагчдын баг бол маш их ачаалттай байсан талаар бол дурдж байсан. Зарим нэг нүүр хувиргалт дээр хамгийн багтаал 2 цагийг зарцуулж байсан. Энэ яаж нэхэр болцоохон эмэгтэй жүжигч байгаа. За дээр нь бол мекап нэлээх шаардсан ийм дүрүүд гарсан. За тэгээд киноны нэгэн дүрсээр HARLEY QUINN амтны дэлгүүрээс цөөвөрч нь худалдан авч гэртээ тэжиж байгааг гардаг. За уг цөөвөрч нь бол киноны зураг авалтуулаад үйл явдлыг бол бяцхан чимж өгсөн байдаг. Тэгвэл энэхүү цөөвөрч хоны оронд бол том нохойг сурган тоглуулсан юм байна. За тэгээд зураг авалтын дараа цөөвөрч хон мэт харагдуулахын тулд дээр нэмэлтээр компьютер график буюу CGI хэрэглэсэн. За комик номон дээр бол цөөвөрч хоннууд бол үгийн HARLEY QUINN-ийн дотны амьтад битээр дүрслэгддэг. За үүнийг бол яг л адилханаар кинонд шингээ оруулсан. За ингээд та бүхэн хөрвүүлээ behind the scene буюу зураг авалтын арын дүрснээс сонирхож байна. За киноны гол дүрийн бүсгүйчүүл маань хамгийн их хийсэн бэлтгэл бол тулааны үеийн үзэгдлүүд юм а. Нэмэлтээр зарим тохиолдолд martial art спортуудын мэх хөдөлгөөнүүдийг сургуулж байгаа та бүхэн дүрснээс харж байна. HARLEY QUINN бол киноны ихэнх хэсэгт химийн хүчил агуулсан томоохон агуулгыг дэлбэлтгээ тэрсгийн зураг авалтыг та авч байгаа юм болохоор яг түүний ард нь дэлбэрж байгаа хэсэг дээр нь бол баярын үеэр хэрэгэлдэг солиутуудыг буудуулж байгааг та бүхэн харж байна. За кинон дээр бол CGI нэмээд дэлбэлтийг улам бүр сүртэй болгон харагдуулсан байдаг. Зураг авалтын үеэр жүжигчнийхээ аюулгүй байдлыг ханган ингэж нэг үрчлэн хамгаалтын бүс олсоор хүнээ бэлгэсэн байгааг харж байна. Анх кино хийх талаар яригдж байхдаа Warner Bros энэ кинон дээр комикийн бас нэг өргөнс төр болох Batgirl-ийн талаар гарна юм мэдэлжсэн. За гэхдээ энэ бол талааруулсан. Кинон дээр бол Batgirl бол огт гардаггүй. За киноны нэгэн үзэгдэл дээр бол өглөөний цайндаа өндөртэй сэндвич идэж байгаагаар гардаг. За тэгээд зураг авалтын үеэр бол нугасны өндгийг ашигласан байна. Яагаад нугасны өндгийг ашигласан бэ гэхээр гол дүрийн жүжигч маань өндөгний цагаанаас харшилтай буюу одоо мигрейн гэдэг энэ толгойн өвдөлт хийдэг тийм өвчнөтэй юм байна л да. Тэгээд энэ сэтэрхүү гэж болгоомжлоод дахианы өндөгш нугасны өндгийг ашиглаад зураг авалтаа хийж дуусгасан байна. 2016 оны Suicide Squad кинон дээрх HARLEY QUINN-ийн өмссөн цамцсан дээрх бичгийг та бүхэн харж байна. За энэ үед бол тэрээр Joker-т өргөдөг байсан. За одоо энэ шинэ кинон дээр бол өмссөн бодволт дээрх нэр нь бол тухайн дүрийн маань өөрийнх нь нэр байгааг та бүхэн харж байна. Энэ юу илтгэж байна гэхээр би даасан хувин болсон буюу одоо Joker-с сасантай холбоотой гэж үзэж байгаа. За киноны дундуур HARLEY QUINN клуб дотор ингээд тоглолт үзүүлдэг хэсэг гардаг. За үүнийг болохоор 1953 онд гарсан Marilyn Monroe-гийн яг энэ дүрснээс харж энэхүү үзүүлбэрээс шууд санааг нь авч хийсэн байна лээ. Ерөнхийдөө үндсэн өнгөөд тэгээд зарим нэгэн хөдөлгөөн бол томцтой харагдаж байна. За ингээд та бүхэн бас анзаарсан байлгүй дээ. Киноны үндсэн нэр одоо энэ тайтл дээр дундуур нь HARLEY QUINN-ийн хэрэгэлдэг бүхий л зэвсэг багжуудыг шинийг оруулсан байгааг харж байна. Нийтдээ 5 ширхэг гэдэг юм санагдана. Бейсболын цөхөр, хутаг гэх мэт. Cassandra Cain-ийн дүр бол одоо Batman-ийн комик дээр бол ерөөсөө ярьдаггүй. Биеийн хэлээрээ бүхнийг ойлгуулдаг тулаан чөхний дүр гэдэг бол энэхүү бидний ярьж байгаа кинон дээр маш их ярддаг дүрээр гарсан гэж бас кино шүүмжлэгчд бол тэмдэглэл үлдээсэн байсан.
цаашдаа бол одоо яг энэ киноны үргэлжлэл маягаар бол Gotham City Sirens юм кино хийгдэж байгаа талаар мөн яригдсан. За гэхдээ энэ бол бас бүрэн тодорхой мэдээлэлс гараагүй байгаа. 2016 онд гарсан Suicide Squad дээр гардаг энэ Harley Quinn-ийн дүр бол тухайн оныхоо Halloween баярын хамгийн олон удаа дуурайгдсан баатар болж байсан. Түнчлэн сая Harley Quinn-ийн хувцсууд бол зарагдаж байсан. Харин энэ удаагийн хувцс тэр үеийн шиг биш байгаа. Арай өөр байгаа талаар бол голдрын жүжигчин Margot Robbie өөрөө дурсан ярьж байсан. Тэрээр хэлэхдээ одоо киноны агуулмж илэрхийлэл нь нэлийн өөрт бол хувцаач гэсэн дагаад өөрчлөх шаардлага гарч байсан гэж хэлсэн юм лээ. Black Canary хэмээх комикийн бас нэгэн дүр энэ кинонд агуудаа гарч ирдэг. Тэгээ Black Canary хэмээх супер баатрын нэрэн дээр бол хоёр үндсэн дүр хариалагдсан юм байна. Комикийнхаа дагуу тэднэр нь бол Dina Draco болон Dina Lawrence нар юм байна. Эдгээр нь ээж охин хоёр бөгөөд одоо Birds of the Prey кинон дээр бол ээжээсээ энэ чадрыг өвлж авсан охиныхын талаар буюу Dina Lawrence талаар бол гарч байгаамаа. За түүний ээж нь өөрийн чадрыг сайн сайхны төлөө зориулж яваад нас урсан талаар бол мөн дурсаг. За комик дээр бол Black Canary загсны дороор хийсэн юм шиг тийм оймс өмссөн байдаг. Торон Дирко гэсэн үг л дээ. За энэ кинон дээр бол түүний охин бол одоо шүүн цэнгийн газар дуулж байхдаа загсны тороор хийсэн юм шиг одоо тийм даашин зөмссөн байгаар гардаг. За мөн энэ кинон дээр гардаг 2 цагдаагийн ажилтныг бол Team болон Dine гэж нэрлсэн байдаг. Энэ бас учиртай байна. Яасан гэхээр Harley Quinn-ийн дүрийг анх үүсгэсэн хүмүүсийн нэг бол одоо Bruce Team Paul Dine гэдэг ийм хоёр хүн байсан байна. За энэ хоёр хүнийхээ нэрийг мөнгөлөх буюу дурсах зорилгоор одоо ингээд кинонда ийм байдлаар шингээгээд үлдээсэн юм байна. За мөн та бүхэн дараах дүрснээс Harley Quinn-ийн дүр маань анх хизээ хитэн он ямар байдлаар кино болон комик тоглоомонд гэж дүрээ мөнгөлөн үлдээж орсныг тайтл буюу нэрстэй хамт ингэж сонирхоорой. Ингээд өргөжлүүлээ та бүхэндээ гол дүрийнхээ жүжигч талаар бас дуртахгүй болохгүй хаа. За бүтэн нэр нь бол одоо Margot Robbie 1990 онд 2 сарын 7-нд төрсэн. Энэ жил 30 нас хүрч байгаа алдартай жүжигчдийн нэг. Жүжигчнээс гадна кино продюсерийн ажлыг ерөн сүүлийн үед хийдэг болоод байгаа. Бидний ярьж байгаа кинонд ч гэсэн продюсерийнхаа үргийг гүйцэтгээд гол дүрийн жүжигч хоёрыг давхар хавсарган хийсэн. За Австрали гаралтай жүжигч маань 2017 онд бол Times Tool-ээс гаргасан дэлхийн хамгийн нөлөөтэй 100 хүний нэгээр бол шалгаруулж ирсэн. Тухайн жилээ яагаад энэ 100 хүний тоонд орсон бэ гэхээр 2016 онд нээлттэйсэн Suicide Squad кинотой шууд холбоотой гэж үздэг. За үүний дараа буюу 2019 онд бол тэр дэлхийн хамгийн үнцэнтэй эмэгтэй жүжигчдийн нэгээр бол нэрлэгцээ. 2000-ад оны сүүлээс эхлэн кино урлагт хөл тавьсан. Австралид байхдаа за зарим нэг кино тэгээ жүжиг зэрэг тоглож яваад 2011 онд Америкт нүүж ирснээр түүний амжилт бол жинхэнэ утгаараа ихсэн гэж үзэж болно. Ирснийхээ дараа 2011-аас 2012 оны хооронд ABC телевизийн Pan Am хэмээх цуврал гол дүрийн нэг тоглосноор одоо нэр алдар нь бол нэлээд өссөн. За түүнээс хойш тэрээр маш амжилттай хэд хэдэн кино тоглосон. За 2016 нээлттэйсэн The Legend of the Tarzan зэрэг олон бүтээлүүд байгаа. Мөн 2017 онд Tonya хэмээх кинон Америк нэгдсэн улсын алдарт уран гулгагч Tonya Harding-ийн дүрийг бүтээсэн. За уг кинон дээр анхудаа продюсерийн үрийг бас давхар гүйцэтгэжээ. Бас 2019 оны шуугинд дарсан Once Upon a Time Hollywood кинонд Sharon Tate-ийн дүрийг бас сайн бүтээж чадсан. 2008-аас 2020 оны хооронд нийтдээ 24 орчим кино гол дүр болоод туслах дүрийг бүтээсэн байна. Үүнээс гадна телевизийн 10 орчим зургалд дүрээ мөглөөд амжижээ. Бас цаашлаад 2021 онд нээлттэйгээр төлөвлөж байгаа Peter Tule 2 анимашн дүр дуу оруулахаар болсон гэдэг зарим нэг гэрээ яригдээ явж байгаа юм байна. За түүний хувийн амьдралаас гэх юм бол Margot Robbie маань кино бүтээгч одоо filmmaker Tom Curley нэг залуутай ирсэн. Тэд бол хамтлаа одоо гэр бүлийн Lucky Chap Entertainment кино компаниг бол эзэмшдэг юм байна. За ингээд эцэст нь базаа хэлэхэд уг кино маань нээлттэйсэн цагаас эхлэн Joker-ийн дүр тэн тоглох олон янзын таамаггүйс олон янзын жүжигчний нэрийг дэвшүүлж байсан боловч уг кинонд Joker-ийн талаар яригдаад өнгөрдгөөс биш дүр болон гарч ирдэггүй. Энэ ч гэсэн кино шүүмжлэлтээс бол гайгүй үнэлгээ авах шиг шалтгаан болсон. Дан ганц Harley Quinn ба Gotham хотын бусад жирийн эмэгтэйчүүдийг супер баатар маягаар хаалсан гэх магтаалыг бол ер нь бол аваад байгаа. Киноны хувцас заагүй өнгөдөг бол сайн байсан гэж ярьж байгаа. За энэтэй бол ямаргаагүй санал нэгж байна. Нилээн өнгөлөг үстэй шинэлэг дөхийг бүтээсэн кино байсан.
Уг кинонууд Harley Quinn-ийн дотоод хувийн ертөнцийг харуулахаас илүүтэйгээр Готэм хотод болж байгаа бас нэгэн шинэ үйл явдлыг харуулсан тийм хүнд биш хөнгөн гоё хөгжтэй жанрын кино болон хувирсан байгаа. Хэрвээ та бүхэн энэхүү киног үзэж амжаагүй бол юуны вишний видео сангаас орж үзээрэй. Ингээд кино задлангийн энэхүү дугаар энэ түрээд өндөрлж байна. Дараагийн дугаар хүртлээр түр баяртай.